За, тэгээд дараагийн сонсох дуу маань 9 сүүлт Young Boo You Will See Triple Y гэдэг дуу байна. За, тэгээд 9 сүүлтээс татж байгаа юм уу те? Young Boo би бас юу хийдэг юм биш те. Угаасаа шинэ YouTube юм шиг байна те. Окей. Young Boo бас нэг саяхан нэг зодоон зохионы хэрэг мэрэг холбогдсон гээд цохиулж мохиулсан гээд яриад байсан гайгүй байгаа те. Гайгүй байх гэж найдъя. Окей. Гурвуулаа мөртлөө 2 минут 34 секундын дуу юм байна. Хэдүүлээ artist line up. А, энэ дээр ингээд ийм те, Flora Wedding Hall 69 900 3 сарын 13-ны Friday Trap and Fire Show дараа 7 хоногийн 5 дахь өдөр болох юм байна. Одоогоос бол Beat by Hango Beats Mix Master-ыг 9 сүүлт хийсэн байна. За, тэгээд Ami Young DJ клипийг. За сонсоцгооё. Энд бол угаасаа гурвуулаа л бас чанартай гурван артист байна те. Let's go. Yo, Hango, they say fire. Энэ шөнийн hot dog. We popping bottles. Single bitch solo. Дуудлага бүрт. Энэ шөнийн hot dog. We popping bottles. Single bitch solo. Дуудлага бүрт solo. Double F on so white, and the short is so fine. Many humble buying just Oh shit. And the short is so fine. And the shawty so fine. Тэгээ мэдэхгүй хүмүүс байл те. Тэгээ бүгдээр л ер нь мэдчихэл байгаа хэл та. Shawty гэдэг нь бол одоо харуудын хэллэгээр хүүхнүүдийг shawty гэдэг те. Тэгээ so fine гэдгийг бол угаасаа мэдж байгаа те. Ni hao fine shit гэдэг байгаа ш те. Many humble Хамууд бүгд баян, okay? buying just champagne six and we're going all night, yeah. 10 10 10 going all night. Had your bad bitch going on. Хажууд bad bitch going on live. Oh my God, bro. Oh, hell no, man. What the fuck, man? Get your ass on, boy. Bye. You get your goddamn ugly ass. Had your bad bitch Chanel number 9. Get inside dollar of the bar on my mind. Hit the side, don't side. Хэдэн сая доллар өдөр бүр on my mind. Hit the side, don't side. On the other five, push the out, met you die. Yeah, busted to get high. Party those are highs, I should be a nine. Oh, babe, you're so fine. Oh, what's yours is mine. Oh, what's mine is mine. Oh. Энэ шөнийн hot dog. We popping bottles. Single bitch solo. Дуудлага бүр тоолоо. Энэ шөнийн hot dog. We popping bottles. Single bitch solo. Дуудлага бүр тоолоо. Одоо. За. Ярьж байна гүн гүнзгий. Дуунууд минь харуулны нод болохыг. Чамд цачингууд онон зориулъя. Тэр нь татаж явуултын нийгэм хэлж юм. Чи минь надад хайртай бол би тэрий. Чи минь надад хайртай бол би секси. Чи минь надад хайртай байхаас өөр аргагүй. Чи минь надад хайртай байхаас өөр аргагүй. Тоглоомд гэрсэн мэрэгжлийн тоглодог. Сайн бүхний авчирсан дижин зүгэлсэн. Бурхны төлөөлгөө чихийг нүгэлсэн. Амьдралыг зүгэлсэн хайрт минь төлөвшсөн. Жинхэнэ байдлыг эрхэлдэг. Жинхэнэ хүмүүс миний таргинд. Жинхэнэ зүйлдэл би дуртай. Яа ч юм мол ганаатай нэг жоох төстэй харагдаад байх юм. Та нар тэгж бодож байна үү? Си яг нэг яагаад ч юм яа би нүд зүгээр үү? Яа юу вэ? Си ч аймар царайлаг хүн. Мол ганаа ч аймар <clears throat> яах вэ тэгээд те? Би дуртай. Чи жинхэнэ бол чи ялгана. Энэ шөнийн hot dog. We popping Нөгөө охин ойлгохгүй байсан чи хулхин байдаг шээс те. Тэмүүгийн охин байж. Single bitch solo. Дуудлага бүр тоолоо. Энэ шөнийн hot dog. We popping bottles. Single bitch solo. Дуудлага бүр тоолоо. Окей. За ер нь болвол нэг тийм сонсоход хүндрэлтэй юм байсангүй. Тийм. Гэхдээ C-гийн хувьд надаа C-гийн энэ нэг юм өгүүлж байгаа verse нэг тийм гоё даалдсангүй. Яагаад ч юм. C нэг юм та нар хуучны C-г мэдж байгаа сте. Түүнийг би харгсан. 'Cause I want it all. Тэр C энэ C хоёр ингээд өдөр шөнө мэт ялгаатай байгаа байхгүй. Би нэг ийм гоё юм хагас дуулалттай тэ гоё flow гаргадаг гоё C-г үзмээр байгаа байхгүй тэ. Яг үглэлт тал руугаа биш зүгээр ийм арай илүү дуул тал руугаа ийм C-г хүсэж байна. За тэгээд мол ганаа шиг харагдсан байна. Яагаад ч юм. Тийм. Тэгээд 9 сүүлтээс болохоор би бас verse хүсэж исэн боловч мань хүн хэл дуусаар байгаа таарлаа. Тэгээ мэдэхгүй магадгүй энэ дээр Young Boo Туйлам хоёр юу байгаа юм болов уу? Учир ургуулж байгаа юм болов уу? Мэдэхгүй байна. Яг энэ талаар би одоо юу гэдгийг ялэр мэдэхгүй байгаа болохоор яг ингээд хэлж мэдэхгүй байна шүү. Тэгээ яг ингээд баг ийм хандаж хэлээд байгаа юм шиг ийм харилцан өгөлцөж авалцаад байна тий клипэн дээрээ. За яг уу. Тэгээд бүр аймар сонсоход бүр аймар хүндрэлтэй биш ч гэсэн бүр яг би энэ гурвыг нийлэхээр бүр аймар шаах юм болоо гэсэн чинь аймар тий бүр аймар бол шаасангүй. Triple Y гэдэг нь одоо юу юм бол үү гэж байгаа юм болоо. Үү байсан чинь ингээд үү болоод дуусчлаа тий. Окей. За тэгээд тэгээ үнэхээр бас нэг аймар муулъя гэж бодсонгүй уучлаарай. Муулж байгаа юм шиг санагдсан бол уучлаарай залуусаа. Тэгээд дараагийн reaction аар уулзтлаа. Түр баяртай..